За сарачка. Энд хамгийн дотрын шургууланаас хөлтөгчн дотроос бүх хэмжээтэйг аваад ууд уусанд хийгээд жоохон дефрост хийн. Нэг 5-10 минут усандаа жоохон байчингууд дефрост хийгдээд гисээд тэгээд гисэнгүүт нь ингээ юугаар халбаараа ингээ жижиг юм болгоод тэгээд бэлэд хасаад буцалгаад болгочихно. За хаад дефрост хийж байхдаа энэ бажгаануудын энэ төмөр хаягтаас тэр доотлын төмөр хаягтаасыг бас энэ ууд усаараа солино. За тэгээд нэг тавхтай усын цонхны тавцсан дээр тавиад нөгөө энэ усын болгоод доор хоолныхаа ачууд тавихад болно. За тэгэнгүүт энэ төмөр тавхтай хураа хоол амар сайдсан байна. Хураа хоолны доо хураа хоолын гаргаж ирээд энэ хоёр жижигхэн болоод хураа хоол амар сайдаг. Ингээд сайхан дүүргээд өчнө. Энэ хоёр жаалхнаа бол хураа хоол амар сайдна. Энэ хүүхэд болохоор нойтон хоол идэх гээд хүлээжнэ. За ингээд болонгууд нь за ингээд болцсон хоолоо 3-5 гунтаа шүлтэй нь халбагдаж хийгээд тэгээ хөргөнө. За хөрөнгүүт нь энэ хоолнууд дээрээ энэ нойтон хоолноос 4 жижигхэн ширхгийг аяглаад тавина. За ингэж аяглаад тавиад үлдсэн хоолыг авчаад хөргөч рүү хийчихнэ. Жожол хийхдээ энэ хоолыг идтiin нөгөө хоёр нь нэлээд өлссөн үедээ л идтiin. Тэгэхээр би хоёрыг ингээд доор тавьчаад нэг нь чинь үлдээчихдээ. Нөгөө хоёр нь болохоор хатуу хоолоо идчихээ. Тэгээд цадаад нэг нь тэнцээ очсон сууч. Нөгөөх нь болохоор бүр энэ балкон дээр очсон. Ийм амар болчих шүү чи миний принцесса. Одоо би энэ юуг нь хатуу хоолнд нэлээд идсэн маа юм чи энийг нь жоохон дүүргээд өгч.